Сайн байцгаана уу? Намайг Гантё гэдэг. Би одоо Багануураас шинэ төгсөгчийн хөтөлбөртөө оролцоход ярилцлагын шат багийн ажиллагаанд оролцоход явж гин. Өглөө 5 цагт гарсан, одоо замдаа явж гин. Тэгээд өмнөх орой нь болохоор нэлээд догтлолтой, бас тэгээд сандралтай байсан. Одоо ч гэсэн сандарж гин. Тэгээд юу асуух бол багийн ажиллагаагаа амжилттай гүйцэтгэж чадах болов гэдэг айдастай, догтлолтой байна. Тэгэхээр бид хэдийг ирэхэд бол хүлээж аваад энэ хөтөлбөрийн талаар танилцуулга өгсөн. Энэ хөтөлбөрт маань нийтдээ 500 гаруй өргөдөл хүлээж авснаас 100 гаруй өргөдөл маань тэнцээд одоо эндээс 30 хүүхдийг шалгаруулж авахар байгаа. Би бол ярилцлагатаа хамгийн ихэнд орсон. Тэгээ мэдээ салхины халаад орсон. Тэгээд аюу сандралтай байсан ч гэсэн ярилцлага авч байгаа хүмүүс маань маш ээлдэг. Найрсаг хандаад ер нь сандарлаа айл болох дараад тэгээд айгүй өөртөө ихтгэлтэйгээр ярилцлага өгч чадсан. За, сая багийн ажиллагаанд ороод гараад ирлээ. Манай багийн хувьд жоохон бүтлгүүцсэн. Танай баг яг юун дээр алдсан? Яа, юу болсон юм? Зарим гишүүдийн маань хувьд жоохон сэтгэл дундуур байгаа ч гэсэн миний хувьд бол энэ багийн ажиллагаа маань нэлээд амжилттай болсон гэж харж байгаа. Яагаад гэх юм бол бид нар яг анх удаа энд ирээд танилцаад нэг баг болоод хамтарч ажиллаж байгаа. Тийм учраас нэг нэгээ сайн таньж мдээгүй. Дээрэс нь одоо бас сайн ойлголцож чадаагүй ч гэсэндээ бөмбөө бол амжилттай байрлуулсан бид хэдийн хувьд маш том амжилт байна гэж харж байна. Тэгээд аль болох би бусад багийн гишүүдэд тайван байлгахыг зорьсон. Тэгээд аюулгүй ажиллагаа талаасаа бас нэлээд зааварчилгаануудыг өгөөд хамтарч ажилласан байгаа. За, бүх зүйлийнхээ ард гарчлаа, ярилцлага, багийн ажиллагааныхаа ард гарцсан явж байна. Анх эрэхтэй бол тэнцэх болов, тэнцэхгүй болов гэсэн айдастай байсан бол одоо бол тэр айдас маань бүр алга болцсон. Ер нь өөрийгөө гайгүй оролцсон гэж бодож байгаа. Тэгээд тэр тухай бас нэг бодохыг, тэнцсэн болов, тэнцээг болов гэдэг талаар нэг бодохыг өсөхгүй байна. Тэгээд удахгүй хариу маань гараад мэдэгдэх байхаа гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн хөтөлбөрт оролцохдоо бид нарыг ерөөсөө ингээд яг ямар юунд оролцож байгааг маань хэлээгүй шууд дуудсан. Тэгээд маш гэнтийн үйл явдал боллоо. Тэгээд нийт шалгарсан 29 төгсөгчтэй баяр хүргэе. Тэгээд бид бүгд одоо энэ Оюутлагай компани нэг хэсэг болж чадсан байгаа. Үнэхээр их баяртай байна. Тэгээд энэ бол миний болоод тийм манай найзуудын маш мөрөөдөлтэй нэг зорилго маань байсан. Тэгээд нэг зорилго маань биелж байна. Одоо цаашдаа илүү амжилттай байгаад их зүйлийг сурч авнаа. За, би одоо баяжуулах хууль төврийн засварын хэлтсийн инженерингийн баг дээр ирээд 2 сар болсон байна. Энэ хугацаанд болохоор оюутлогын уурхайн, баяжуулах хууль төврийн аюулгүй ажиллагаа, тухайн баг хамт олонны хамтын ажиллагаа нэлээд их зүйлийг сурсан байна. Намайг анх ирэхэд бади томилж өгсөн. Бади томилж өгснөөрөө болохоор би баяжуулах үйлдвэртэй танилцах, тэгээд ажлынхаа процессыг ойлгоход маш маш их тусламж үзүүлсэн байгаа. Одоо болохоор 2 сарын хугацаанд өөрөө энд одоо ямар үйл ажиллагаа явагдаж байгааг их процессоо ерөнхийдөө ойлгоод авчихсан явж байгаа. За, би цаашдаа бол оюут толгой уурхайд, мөн цаашлаад Рио Тинтогийн бусад уурхайнуудад ажиллахыг зорж байгаа. Тэгээд энэ зорилгынхаа дагуу rotation планаа гаргаад суралцаад явж байна. Ер нь цаашдынхаа зорилгоо биелүүлэх хичээл зүтгэл надаас өөрөөс маань шалтгааллах учраас би бүх чадлаараа хичээнэ. Оюутлогоо уурхайд байгаа лидерүүдээс суралцах боломж олгосон шинэ төгсөгчийн хөтөлбөртөө маш их баярлалаа.